Ганагийн сувгт тавтай морил. Энэ хүү цоврлана, батлагдаагүй үлгэр домогийн шинжтэй ч хүмүүсийн дунд амдамжин яргаддаг зүйлсийн тухай бүгөөд тань амралт чөлөөтцгт зориулсан юм. Ганагийн суугаас илүү олон сонирхолтой контент сонсдог ном сонсхих үсвэл subscribe дарж хон хой идэвхжүүлээрэй. Алмас хөх ч хүнтэй чандуур маар амтэн үнхээр байдаг гэсэн тодорхойг боловч зарим хүн дүзгэдэж харагдж сөнсч төргж үзэх нь ч бий. Доорох төв өнө худлын тодорхойг боловч байга чигэрн хүрэхэр шийдэн бөгөөд ба уух юм хөгшин хүрэнс юм. Энэ хувь явад ховьсглаасамн цаг зөвөн байхад төолцсөн гээд нэгэн ихэм тэмдэглэн үлдээсэн байна. Эх замын дээрмжн хулгай мохон хууц нар зам зур илбэг тохолдхо боловч баву миний би хизэнийсэ зөрөг бэр чадлагтэ шилийн сайн эр мөн байсан тул хөх хотрууган сара жинтэн хилийн дэс дөнгөж алхаад нэгэн үдэш хоолоо ч анжэ сутал майхны амар нүдний болонд нэгэн бүртэсхийн хөдлөг шувллоо юу гэдэг влэ гэж удаа тартал нэг мө алмас намайг хараад ярзатэл нэмсгэл зөксөжөхөн дэр Нохон их шиг шавх шавцагануд аарцны савнаас нааггүй хоёр том мем нүүр гарнда армаг дармагхан задгай урт устэй тэрхэ чимтэн эрэх хүссэн эм хүний шүлэн гээсэн алууорцоор намаг их шохоорхан ширдэж вула баг зэрэг хэрэгтхийн айдс чихвдэс арс сервэр үжин дүүлэн толгон ус усхын үест алмаз сайн иртэ нөхцдөг гинлээ гэймэнсэн нэгэн үг санаан дур жаламсан тогцсон доормшиж даншгийн надмаас цол хурцсан бөхөс тодгүй олзуурхан баярлав Хив төвж өнөх аламсыг үргэн хөөдгийг мөв гэж сонснаа гэр орон их нэр хөөдтөөс хол сүудрэсүр нөхөргүй явах хүн өөрө хүрээд ирсэн бүсгүй богн жоло тамдныг айлгаж ижигэд явах вэ гэж өвдөд ор дэрэ засан хөвтөв найр хурж ансах сормос нэлтхийн завсар майхны үтэнд намаг царайчлан эвшээлгэн зуга аламсын үтэнд цогшин унтарж байгаа л энэ дэр гэд өй өй гэлэлцэн харагдана би аян шиж ядарсан да нам унджээ нэг сэрх үее Нойрондон зөөлөг зүрмлэгийн завсар нэг юм хучлах болоод байх шиг санагтад өндийчарвал нөгөөх алмаз хидин миний хажууд ивчсэн намайг тэвэрэн жаргал танаргавгүй 2000 нуулаа бодорн нэрсэж ядчих байгаа хараад хайрч үргэш шиг дөрж үргэш шиг санагдсан өн дээр хоёр бийг тас тэврэлтэн нэрслөө өглөө уса цайтар болгон үзвэл тэр алмаз надаас тохо өндөр таймгүй том бийтэй гайхал байлаа Зам чэ тарвала, тэгэд зам зур тулгач дэрмжэн тарвал энэ хүжиргэнтэн тусалж юуныг магадгүй санаад тахт ихдээт ундэмсгүүд жингийн амгийн зүлчин дэмэн дэр суулгав. Бэйжин орж бараага тушаахын зэрэгт миний дүр шиг данжаад намайг дайлж сайлах зураа. За бабаа би чамаас ганцхан юм гоё. Чи надад өг гэж тулгав. Йо юм бол тэр чиний авах юм чи надад байгаа юм болов уу гэж хэлтэл данжаад аминжилж доттонжилсэн дуугар чихэн живнэг шигэн өгүүлсэнэ. Авчоо чамайг алмастай гад ирж дэлхийн тавргацын амтгий хүнтэй би чамд энэ насандаа идэх төрхөргүй алтан заасыг яа гэлээ би ийм их сул олзноосо яалаа гэж дүрвүцхөв. Гурван хонд өргөснөөс надад анжаатай хоёулаа өгөөлөлцөж алмансаа арилжж нэг хормо шижир алтцоо савлаа. Намаг юу гэдг хэлцэхээр жингийн өндөр дэнгийн үдэн дээрээс ача хөсгөө хөдөлгөх үед төмөр дөрн дөрөгдсөн нөгөө алмаз маань миний өнөөс цовчон 3000 мянган авирах мэд муухай дуугаар хашгиран үлтгэд би өөрийн ирэхгүй нулимс сумглаа. Хил эндээ салхаж өөрийн нутаг тороод нэг шүн амаржимир ондчээ байсан чинь миний замын хань алмаз аль хэдийн хөрөөд ирэсчихсэн хажууд маань нойрсож байхын төр Би энэ зург төрөхдөө юм байж гэж бодоод түүний их нэрэс илүү эрхлүүлэн үнсэн толж дурлан хайрлава. Гэтэл гайдарж алмаас мөн хүлүнддээ оолж бово миний би авал их нэрхийн нүрийг харахад хизүүгэнцэг ирлээ. Алмасын хуйлд тачаалд хүлэлдрэнг уулмас зааранд нимгсэн миний бид бодлогой сарлагийн савг шиг шүрэн хар хэлгас сургаж хөвцөл мөсөл халууцаад байдаг боллоо. <if> Тэгээ нөгөө аламсаа дагуулалаг эртээ эртэл авгаа маань айж хардаг зэрэгцэн дуу алдаж амьмдрэлээ бүснүүлэх дээр тулж сүд уулав. Би жинчүүгээс авчирсан алтан одтой алшаа дарга улаан өндөрмшгтгээд эмиг бөгжөр арагдаж баям ажин авгааха аагмгийг арайч уу дараад дотор газар боол гэж ийм хүн харгөр судалдаж байна. Хөн хариулвал чон нохот үлзийдэ байх гэж бодоод энэ үзтхарыг дагуулад ирэлээ гэж учирлан ухуллаа. Алмамсанд отохо зүүн талд нэг өндөр гар бүхийг барьж өгöd туур тусарсан боловч миний би хоёр их нэрийн хооронд өдршнгүй ээлжлэн үйсэр хөгшин азрагтэл амтны нүднээс гэрэл аах ой гэтэл нэг шүн алмас мань хөнгөрхөрөвдөж үүршн алтхийн элтэд эцэг бавууг айлг хөтөрж миний моо явтал илэрч гэрээс бүхэл нутаг уснасаа хавчэгдэн хөвгдөж үлэ алмасы хөвгд санаал нэг цав хөлжингата хөвгөн тасалж юмжиг багтэл эцхийгээ таньчаад надруу завчжиж байсансэн ижгүүлэд бавуугаа сингэнтэл санаалтав. Ба. Одоо таны эхнэр хөөд хоёр ханагаав яа гэвэл тэр өгтхэн шүтгдрэлгүйгээр айл эрт төрөрлөлдсөн өөрхис 37 оны үемээр эхнэрхөө хоёрыг минь эсрэг үг гэж бирж бодцохсон. Тэдний иргэгийг одооны цагааддаг болов уу гэхдээ арааж уу чагнаад байтг юм. хэр чимээгүй. архив тавтас тэр юм байтгал байха та. айл эсүлгал төмөрч ажчихсан болов уу гэж гахах л юм. бүгд мэдтэй. Хэмн өгүүлэт алмас биш алдсан адуу тэмээний тухай ярьж өмд тэмх хүнгийн асаала Хооч арена батлагдаггүй үлгэр домогийн шинжтэй хүмүүсийн дунд амдамжин иргэдтдэг зүйлсийн тухай контент гэдгийг сануулхад илүү зүсвээ Бавуугаатаа нөхцсөн алмас нь төрөл арилжны дараахан сүнсэн түн дөрөгдөж хэдэн жилд дагаад айлмын тань ичигэд зүйд болсон гэсэн шүү Нэгэн цагмын тухай өгүүлж байгаа болохоор цасны хүн гэж нэр ирсэн аламсын тухай таш цэрингийн өгүүлсэрийг одоо сонирхъя. Хүн дэлдвсэнэд авд ал явдал байгалийн үзэгдэлтөд төвлөлтлэг алиг төр ихвдэ. Сургоалтай ч юм уу эсвэл шинжилх ухаанч хөл хэрэгтэй санаа дормгоо төвлөлтл тарч төвний уулморор сонирхогч судлаач нар томхон хөлтөөсник бид мэдвүүлээ. Өмнө нь нэгэн эдэл 1996 оны хавраа бид хажин сэний мөртө ужирсан юм. Тэр жил геологийн нэг ихрцэг 50 мянган хэрцаатай зурглалын ажил хийхээр Ховд аймгийн Уян сум нутаг Уянч нуцгийн голоодын мэлчр дээр манай зурглаач инг буулаа. Тэр үед нотгийн айлууд нүгэд ойр хав ил хул булсан байв. Бодлоо тэт онлоо. Эхлээд ус уйрлаг уйд Уянчин голын баруун тал Дэрэстэн орчмын газрын зургийг хийж амжуулав. Гол уйрлснаас Дэрэстэн аманд бяцхан газар үлдчихдэг юм. Уйнч холын 100 талын баг нүцгэн голын орчмын ажлыг хийж дуусхахын тулд усны үер хүлэх хэрэгтэй боллоо. Хүлээвэл хугацаалдах тул бид баян усны төвшин хэмжин 96.5 сарын 25-ны өглөө босоод ажиглал гол гаталж болох боломжтой харагдлаа. Миний байdala нөхөддөд хэлж марш руу тээгийг санал болгох зөвшөөрж удалгүй газ 66 машинаар гол гарч гарам дээр бид хоيوл өвлдөв. Наад таамда техниклогч баасанжав ажилддагсэн. Энэ хоёр 500 метр яваад ажиллах хэцэг дээр очих байла. Хатан хэсэг байсныг нь тезэлж засссан замар бид явж байна. Энэ хэсэг дэзэмн шиг цайвар ногон өнгөтэй маш нунтак шороо тогтжээ. Энэ нунтак шорон дээр элдсний төдий зүйлийг унхасанч уламүр үлтгэн тодорхой. Энэ нунтак шороо 250 метр үржилчлэх бөгөөд үеийн чолыны талыг шулуун гарах ажл хийж нурахас сулгамжлан тогтоосон байхваа. Гөл ингээлдрэл замын хашлага хоёрын хооронд хідэн үл хасургаж. Улиасны дэд хэсэгт очитло хүн хөл нүцгэн явсан байг бөгөөд замдаган уруудаж яваад эргэж өгсөж явсан мөрн таарлав. Эхлээд төвөөр таассангүй хүн явсан байна. Хөл нүцгэн явдгны юу вэ гэж ярилцаж байна. Хүн эмтэнгүй энэ газар ингэж ямар сонин хүм бэ гэж бодод басан жив хэрн яагаад хөл нүцгэн байдаг вүлэ гэж асуув. Хэмтгэвгүй ойр хэвд машин зооссан байлгүй гэлээ. Би ханаста хэрвэ энэд ирсэн бол бидний дуудаж сэлбэг авах хэвстэ үздэ. Энд ирчээд боцаад явчихдаг тийм хүн байх уу? Ихэд харин эгэв би алхам дээр зэрэгцүүлж үсгэд миний бүтэн хагас салхам тэр хүний нэг алхамтай төгөрч байлаа ингээд энэ ул хүн хараг өрөөс юм уу цолсны хүн алмассан юм ч юм уу гэж өтод энэ мөрний хинжээг авлаа Хөлийн давгны урт нь 35 см, өрөө гурвас 3.5 см, хомсны шургар бөгөөд хөлийн хормоноос 1 см зайд, 1-ээс 2 см гүн шигдсэн байх бөгөөд 1 алхам нь 90 см, 2 хөлийн давгтаг нийлээд 160 см хэмжээтэй байлаа. Хөлийн давг нь мөлгөр бололт. Энэ мөр автомашины зам дээр 50 м газар ирээд бодсон байх бөгөөд үйн шингэл дэрэстэн уулзвар хүрээ дэрэстэн сар өгсөд 13 м-ийг алгуулж гэвч уул мөрөлдөөс хүнд үрс тэмтэн магдаг алмазны газар байдаггүй бололтой. Ямар ч байсан хүн харгөрөөс алмаз засны хүн Монголд байдг нь тодорхой харагддаг юм. Зассны хүн гэж гадаадд нэршилсэн алмаз харгэргийн хүн Тэнгэс талын аймаг шиг тэмтний туу ярд шүгэл царваад да, бэрж үздхээс ناشбар гэдг хүү болсон үнэн билээ. Тэгтэл амр мөрний дагуу нутагт нэсдэг хүн нэсдэг хүн дүрст тэмтний туу яраг альертний сэрэлцэр иржээ. Энэ нэрэн 86 онд нэгсэргсэм. Нисгч Никола Грабауски 600 м өндөрт далавчаа дэвн нисчээваа ерөөцгдээгүй том шүү хорчилттай хөөрхи. Төвний тойрон өнгөрөх санаа та явж байтал яаж ч болснгүй мөргөлтөж гимтэл олсон онгоц арай гэж тэнцвэлэн буужээ. Буугаад үдсэн чинь онгоцны гадаргуу дэх хэсэг мах харусттай амтны өөдөс наалдсан байна. Энийгдлэг нүдэр үзсэн хүмүүс индурдатгал гарч шүгэлжэ. 1988 онд АВИГ минь ойгос Адамнаа явчирсан юм. Төвийн нүүр гарга үнзгий шаргатай ховцонд орсон байла. Эхлээд тосхны имлэг төвтүүлж дараа нь нэсдэг дэрэгтэй дүргэн дуудаж хотод дүргэж мэсцэл хийлгэсэн билээ. Ингээд энэг нүт арагви сольгоо гарын хорууд мдэгөө оолж ойр узгуулхэ билсэн юм. Тэр ингэж ярьлаа. Оройхон дэжи уулын хэрд хурж хонхох газар хайлаа. Хадны хажуугаар явтал жижиг агуу гаргад Хөөдөмж хөөн зэлэгтээ тул тэр агуут орогдож гал ноцоож болно гэж санала. Агууны амд авч юухан тул зуд занх хөвцтэй хүн арээ гэж багтаж орвол цааша нилээ дурд нэрийнхэн 3 метр гэрдээ яваад 5 метр өргөн өрөө боллоо. Өрөөний мухур тасхран хут тул гар чидэнгээс аж хэлтэрснэм өчр гшүү түүж галлахаар боо өргөвч өрхөд гарчээ. Мөчр гшва бадгаллав. Дулаацж түлээ хөөх нөөцөлж явахаар гараад уцахэрсэн чин өрөөний мухурд нэг юмтэн хөдлөг шиг санагдаад өрхөж боон да хур юу гэдэл нэг амт муухай бархира таарч галд бүр ойрцсон хооно тодорж харагдсан лав 2 метр орчим далвжтэй тэр нь гарын маягтай байрлалтай хүм маягийн толгойтой нүүрэн дэвсгүй бие нь битүүстэй онгойсон үдтэй хамар авна бага ажиглагдмаргүй амт муу харагдж тэгэдэж хурмхан сурт тухтай ажиглах мантав болв уз аав ярахта тэр амт над руу дарих гээгүй галтай газараас цохтож гарах гэсэн чим билүү бүү мэд гэдэг муухай Мүүүдэг. дуурсн ойлх Мүүүдэгдэг. маягтай дуурч нүүр л багдлаа гараар нүрээ таглавл гарыг урла тэгтэл аав он жөнөх агуугас гарсан хөлттэй байсан эсгий гарагвий харин биеийн доош хоёр салаа болсон биеийн мөгөнхан бахан байсан гэдэг юм өнөөхөнтнийг гарснаас хойш шархан спиртэрр чиж боосон боловч цусн төгтөлгүй зовж тэр нэг бууга бариад галын дэрэгч сууж бие нь улам муудла нэг зөгөрчмэн дээр агуун аман дчим гарахар нуудаж өргсөн чинь далавч дівж барихралцсан хэсэгдлө Уур цаймг ца гарч тосгны зүг явав. Нэг нүд юм аргахгүй цус алдаснаас улж зүрэг замдэр муучран үнжээ. Төний 11-ний зэг ялтад толсон, хид хи дунсан хичнэн утса мдэггүй юм. Тэр жидрөөс улжасолго гарн хүлдэж, хоёр гуугаа тарилж нүдэн ширгсэн юм гжигүүлжээ. 1735 онд Шведи яг их байгаль судлаач Карл Линей Эрдэмтдийн дундас анх удаа олсны хүн алмасвал биологийн тодорхой төрөлс гэж хүлэн зөвшөөрч агуйн хүн боيو троглодит гэж нэрлэв. Эннерн нэ шинжилгээ хаан тадгалэгдэн хөвсөн бөгөөд 58 онд ямтын судлаач Бэрнард Хайвлман алмасыг дехантропедис гэж санал гаргаад гавтаа юм бологгүй лээ. Газар зүйн байрлал угсаатны зүүн талар ямар ч холбоогүй улс үндэстний домог Дамйраны элэнд жаламсыг гадаад төрхийг нь адилхан дүрстэн өгүүлсэн байдаг. Алмасын тухай эртний Вавилоны Гилгамаш гэдэг туульсд анх зэрлэг сагларуустэй инкид үгэж дурджээ. Энэ бүтээлэг манай хөрний өмнөх 3000 жилийн өвдөөс хойш 5000 жил болход ноотсон тайлгдаггүй хвээр байна. Славяаны битваа таагад урагшдैग зэрлэг хүмүүсийн тухай арабин жуулчин Эбн Фадман 10 дугаар зуунны үед бичжээ. Зарим эрдэмтэд И-ийн хорооны дуудалд гардаг юмтон бол хивийн Оросын үед байсан алмас гэж үзтгэмж. Арон Зордварцоны үед Орос оронд 7 жилулсан Австрийн дипломатч Гербинштейн Москва нутгийн тухай тэмдэглэл бичиж ойрхон ойд бүх бие нүстэй амар хүмүүс байдаг хэмээн дурдсан байлаа. Хэдэн жил өмнө Беларусьийн нэгмүд амар мохот өрөстэй хүнчвш сэгсгэр том толгойтой амтэн гүвэл илүү дөхөх нэгмтний тухай яриа гарчээ. 67 онд Канадын Патерсон Кимлинар Калифорн даламсы киноальсынд буулгасан боловч тэр их шинжлэх ухааны хөдөлшөөн нь тодорхойхон чадаггүй. Гэдэгтэя, ян Басег дурсамж гэдэгт Ян Казимиринь 1648-1600 жилд нэмони хоронт хамарн. Урдны хашаанд 13 настай хүн бавгаа байсан бөгөөд түүнийг агинсгийгч ан хийж авахта уудагч нарт их өнөл уулзуулан барьж авсан гэж дурдсан маш сонирнам баримт бий. Бэ. Цаашын Басег туулийн бодтой зүйлийг дэлгэрэнгүй тоочм бичсэн нь хааны нэр хүндэд харшилж улах тийм толгой тал халтаимыг санаа нас зөхойж явж тарахгүй гэж үнслэлтэй юм. Энэ үед хааны хатан түн дилирийн шүүс өгөхд итермаш дуртавжулгаад тамшаалснаа бүгдийн гарал он дөргөн хайж өрхөв. Хатан ямар нэгэн франц хэл хэд хаан бүрчг хөхөрлөө. Мөлөдвэг үлэмжилгэн ширэн султан явлаа. Хаан хатныхаа ингэж хараал зүгөллохыг үл хайхран бидүгдд сарахад дуулгаж хишиг үртээлэ. гэж үчжээ. Литвод хүн бавгаа хоёрын дурлын үр байдаг гэж дээр үед хат туу итгсэн хүн олон байсан бололтой. Хоч ярина батлагдаагүй үлгэр домогийн шинжтэй хүмүүсийн дунд амдамжийн иргэддэг зүйлсийн тухай контент гэдгийг сануулхад илүүц үзье. Канагийн суугаас ил болон сонирхолтой контент сонсдог ном сонсхыг хүсвэл subscribe дарж хон хой дэвхчүүлээрэ.